Окей, бидний хүсэн хүлээсэн Temu-гийн алганд багтдаг прожекторын тест явах чинь. Бүр ийм жижиг. Та зүгээр прожекторыг кармаалж явангуутаа ууланд очиод киноны date хийж ийн гэдээсээ л дөө. Focus-а эндээ харуулт юм байна. Мэдээж эндээ HDMI-тай. Энэ 3.5 jack руу speaker холбож болно. Эндээ 5 вольтын Type C-тэй болохоор power bank энэ тэртэй залгаа явчихж болно. А энэ дээрээ камерны юм уу утасны тогтоогчон дээр суулгаж болдог ирцоотой юм байна. Мэдээж өөр дээрээ бас speaker тэй. Окей. Дүрс нь ямар байх нь те? Харъя да. Би энд майхан тоонох гэдэг байгаа байхгүй юу? Я майхан дээр тусгаад үзье гэж бодож байна. Because I'm not just Peter Parker. I'm Spider-Man. Гэс ердөө халаасанд багтаад power bank-аар ажилладаг прожектор гэхэд хараа. Celebrities I'm allowed to sleep with. Ийхтэй бүр хөөрхөн юм байна те. Тэрнээс нь Temu-гээс захиалах линкийг comment д оруулж. Тэгээд бас та энэ доор харж байгаа манай промо кодыг ашиглаад шаардлага хангасан захиалгууд дээр үнэгүй бэлэг авах боломжтой шүү, окей?